Hey, за сайн байна уу? Бүгд өдрийн мэндийг хүргэе. Тэгээ Care podcast юм аа. Нэгэн шинэ дугаар энэ үзэгсэнтэй бүсгүй эхэлж байна. Сайн байна уу? Дэлгөөнөөгөө өөрийгөө танилцуулаад яаж эхлэх вэ? За тэгээ. За. За, дэлгөөн бачаргал, бачаргалын дэлгөөн. Тэгээ дандаа нэг сэргээр нь юм явсаар байгаа тий. Бачаргалын дэлгөөн гэдэг. За, би энэ Лос Анжелест чинь одоо юу вэ? 2000 Нилээ болж байгаа тий. 2000 Уу, 19 жил үү? Тий, 2001 оноос хаа. 2001 оноос эхлүүлээ. Лос Анжелес амьдарч байгаа. Гэхдээ 100 болго Монгол руу явдаг л та. Аа. Тэгээд тэр бол Монголоо бас мэдгэл юм байна те. Оо, Монголоо мэдэн мэдэн Монголд амар хайртай. Монголд тэгээд сүүлийн бүр нөгөө нэг Монголтойгоо дандаа харцаж ажиллаж яж байгаа болохоор тийм. Яг тэр талаар угаасаа яригдана. Удахгүй ярина те. Тий, удахгүй ярина. Аа, тэгээд яг За анхнаасаа эхлэхэд яах вэ? Тэгээ нэг юм би хэлэхэд бол дэлгөөний маань бол битэр бас нэг индастри хүмүүс байгаа тий. Тэгээ дэлгөөний маань бол киноны продюсер хүн байгаа. Тэгээ удахгүй бас продюсерийн талаар яг нарийн брейк даунуудыг бүгдээрээ хуваалцаа ярина тий. За очлоо. За. За би 2000 онд юу яасан? Теннисид exchange student дээр ирж байсан. Аа тэгээд exchange student дээр ирээд тэгээд угаасаа англи хэлбэл байхгүй yes or no гэж хэлчих юм байсан. Тэгээд би тэнцээ high school-д явчаад тэгээд дараа нь Los Angeles-д ирээд би college-д ороод тэгээд их сургуульд ороод тэгээд миний мэрэгжил бол банк, санхүү, хууль гэсэн тэмэрэгтлэр төгссөн. Аа тэгээд дараа нь би санхүүгийн ажилд санхүүгийн компанид UBS Financial Services гэдэг компанид ороод тэндээ 5 жил ажиллаад тэгээд дараа нь Merrill Lynch гэдэг компани руу ороод тэгээд тэндээ 2 жил ажиллаад тэгээд тэндээсээ би энэ нөгөө нэг кино урлаг амар хартай. Тэгээд ингээд ердөөсөө харамсаж амьдрмааргүй байна. Дуртай юмаа хийж үзмээр байна гэдэг тийм айгүй одоо Хай. Яг тэр нэг клик гэсэн тэр моментиг юунаас хэлсэн бэ? Ингээд одоо эдийн засагч болчиход ингээд явж байгаа тийм. Тийм ээ. Тэр ста нэрээ тэр юу яаг юм аа? Шууд ингээд цаа болиё гэл тэгээ байхгүй. Амар олон жил болсон. Нилээ их бодсон уу ер нь? Тэр шийдвэр гаргахад. Тэгээд би анхнаа энэ угаасаа энэ бол ингээд байж болохгүй зүйл ийм сайхан ажилт ингээд сайхан зөндөө олон дэр их сургуульд чи бөө юм болж иж төгсөж өгсөн. Сургуулийн төлбөр мөлбөр амьдралын маш их цаг хугацаа тий. Тэгээд нөгөө нэг ер нь тэгэл энд чинь бие даагад амьдрах чинь хэцүү штэ. Тэгээд тэгж бөө юм болоо сургуулаа төгссөнгүүтээ тэр ажилдаа ороод тэгээд трийгэ болно гэдэг бол амар хэцүү асуудал байсан учраас 3 жил болж иж энэ талаар бодож байгаад тэгээд хамгийн гол нь манай нөхөр бол маш их юу шилт өгсөн л дөө. Дэмжиж өгсөн үү яг. Тий. Чо одоо галтаа одоо тэгээд ингээд одоо л эхлэхгүй бол гэдэг л байна. Айгүй их ярддаг байсан баг тий. Би ер нь ингүүл ингмээр байна. Тий. Тэгэхгүй л бол тэгэл үрдэс ингээд тэр чигээрээ одоо чи хавсан марамсан одоо ингээд эртгэж чиг эхлэхгүй бол болохгүй болохгүй. Тэгэл тгсээр байгаа заа заа үрдэсөө л тгий гэд тэгээд нэг өдөр үрдэс шийдвэр гаргаад тэгээд заа заа гэд тэгээд тэр үед би нөгөө нэг анхныхаа хүүгээ гаргацсан байсан тэг манай хүү баг байсан. Тэгээд Манай ажлын нөхцөл байдлыг хүү өвдөж өвдсөн тохиолдолд ажлаас чөлөө авах жоохон хэцүү болсон байсан. Тэгээд угаасаа ингэж янз янз юм бодоод тэгээд угаасаа хүүтэйгээ ч гэсэн бас жоохон ч гэсэн цаг зарцуулах хэрэгтэй. Тэгээд тэгнгээ бас энэ кино бизнес руу явж орё гэдэг үгтэй шийдээд гарсан. За тэгээд одоо үдийг хүртэл явж байна. Хэдэн жил явж байна? Хэдэн жил юм шийдэр гаргасан? 2017 онд production company-с тэгээд угаасаа анх болохоор би чинь нөгөө нэг жүжигчний одоо тийм амар хобби та жүжигчин гэсэн талаасаа илүү сонирхож байсан. Тэгээд ингээд нөгөө casting тий одоо audition ингээд явуулж шалруулалаа тэгээд хэд чинь би яг хитэр реклам тоглол ганц хоёр жижиг хэмжээний киногийн тоглож ирсэн л дээ. Гэхдээ ингээд нөгөө La La Land гэх киног үзсэн нөгөө орон гот ингээд яг надтай адилхан
100 хэдэн зуун хүмүүс ингэж яраалаад яраалаасаа тэгээд ингэж ааха гэж нөгөө нэг хүн амтан таньж манаал те. Тэгээд тиймэрхүү байдалтай л орохгүй л одоо тэгээд би яг продюсерийн хувь тэгээд би продюсерлэр ингэж яваад ороход чинь ингэж байгаа байхгүй юу? Эхлээд угаасаа таньдаг хүмүүсээ очиж байгаа те. Аа тэгээд алдартай хүмүүс таньдаг хүмүүс тийм гэдэг ингэж дөрөө өгөнгөтэй тодорхой дүр ийм хүнд одоо хүн жүжигч олдохгүй болгоот за кастро явуулъя гэдэг. Тэгээд ингээд тэгээд тэндээс чинь хэдэн мянган хүнээс нэг хүнийг сонгож авч байгаа хэрэг. Тэгэхээр чинь угаас аягүй хэцүү. Аа тэгээд тэгэхээр ердөөсөө ингээд хувь зэ яг бусад хүмүүст ингээд итгээ за болно да гэхгүй. Ердөөсөө өөрөө хий гэж бодоо. Тэгээ өөрөө хийгээд явжсэн чинь продюсерийн хувьд ингээд продакшн илүү сонирхолтой санагдаад нөгөө бизнес венчертэйсэн болохоор тэр нь бас нөлөөлж байна те яг бейсэн байсан болохоор шууд бизнеслээс нь ингээд за тэгвэл ингээд тэгээд тэгэнгүүтээ тийшээгээ явж орсон чи аягүй сонирхолтой санагдаад тэгээд тэр чигээрээ ингээд яваад одоо иймэрхүү байдалтай байна. Найс. Тэгээд бас одоо гаргасан шийдвэрд бол харамсгүй байна те. Гаргасан шийдвэрт харамсгүй аа гэхдээ хэцүү байл зөндөө байсан те. Мэдээж амаргүй те. Тийгээд одоо ингээд ийм сайхан ажлыг тий 27-нд ингээд сайхан суугаад орж ирдэг. Гэтэл яг хөөтэй санхүүгийн ажил бол би ч нөгөө нэг хувцаа exchange хийдэг тий stock bond тиймэрхүү хийжсэн болохоор яг стресс байсан тий. Гэтэл яг айгүй гоё challenge тий ингээд нөгөө төлөвлөлт зүгдэг аюул хэм суралцдаг аюул хэм ойлгож авдаг. Тэгээ бидтрийн одоо миний зүг ажиллаж байгаа хүмүүсийн хувьд ч гэсэн айгүй гоё зөндө олон сэхэд үтэй зөндө олон сайж болно шүү дээ хүмүүс байдаг. Тэгээд аюу хөрөнгөтэй хүмүүсийн нэг өмнгийг харагдчих ингээд хийжсэн болохоор аюу суралцсан юм байна л да. А гэхдээ л мэрэгчл болгоно гэхдээ ах юм байгаа тий. Мэрэгчл болох юм зөндөө юм байна. Тийм тэгээд бүгдэнд нь бас чаленж байгаа. Тэгээд яг түр хэлж байгаа нэг түрүү нөгөө нэг яг юм бас аюу хэцүү үед байсан ингээд яг тэр мөчүүд яг ямар байсан. Тэрэнд өөрийгөө давж гарахын тулд тэгээд угаасаа нөгөө санхүүгийн ажил чи өөр нэг тийм амархан гэдэг тийм ажил биш. Тийм мэдээж айгүй тийм стресстэй. Одоо жишээлбэл хувьцаа худалдаж авахд одоо зөвхөн 1.30-аас нэгээс өмнө хаах хэрэгтэй. Тийм, маркет яг нэгээс өмнө тий. Миний нөгөө асуусан нь болохоор жүжигчин болчиход продюсер болж явах тэр мөчд. Нөгөө нэг мэрэгчлээсээ солиод нөгөө мэрэгчлэр очсон байна шүү дээ. Бас тэр чинь нэлээд бодож шийдвэр гаргасан тий. Тэгээд яг гаргацсан байхад одоо жүжигчин байж байхад бас struggle байгаа шүү дээ тэмцэлтэй тэгээ продюсер болж байхад юу хийч вэ гэдэг түрүүн бодож байсан. Яг тэр үед ингээд буцах ч юм уу эсвэл буцмаар ч юм уу яг нэг тэр одоо нэг хэсэг дээр яаж өөрийгөө давж гарч исэн бэ? За тэр бол угаасаа би ингэсэн байхгүй яах. Ажлаа тэгээд хүлээлгэж өгөнгүүтээ хүн бол backup plan байхсгүй те. Одоо ингээд нөгөө нэг ба бүтгүй бол гэж өдөөсө бодохгүй байх хэвээр байна. Гэхдээ юм яаж гэхдээ ер нь байнгын нэг план бийтэй байдаг их тий. Тэгээ юм яаж өдөхөгэд би нөгөө нэг үйл хөдлөх хөрөнгийнхаа лиценз авсан байхгүй юу? Аа зөв зөв. Real estate broker license гэдэг. А тэгээ нэг хэсэг би Keller Williams гэдэг компани ажиллаад одоо ч гэсэн яг Keller Williams-ийн agent л тий. Тэгээ нөгөө нэг 800 мандатад туслаад ингээд баар худалдаж авах юм байр хөсөлтөнд би угаасаа тусалдаг. А тэгээ би Keller Williams-ийн багтаа угаасаа ажилладаг. А гэхдээ тэр бол миний план B байх ёсгүй байсан хэрэг л план B гэсэн. А тэгээ тийм болохоор ямар нэгэн болохгүй л за real estate руу буцаж орно, альс үл тэгж тэр ажил руу буцаж орно гэж бодсон боловч угаасаа нөгөө нэг motivation speaker одоо тэгэл яг нэг тийм хардж штэ. Тийм штэ, яг нэг тий. Тэгээ тэгэхээр ердөөс ингээл түлхээл ах хэвээр хийгээл ах хэвээр өөр ердөөс гарцаахгүй. Тэгчнээ за тгийг гэж бодсон ч гэсэн ингээд нэгэд орцсон бол орцсон. Тэгээ ялангуяа нөгөө entertainment industry чинь америк public industry тий америк хүмүүс тэгээ мэддэгддэг. Ингээд нөгөө нэг юу хийж байгаа. Тий, юу хийж байгаа мэддэгддэг. Одоо тэгээ жишээлбэл оо нэг кино хийсэн ч гэдэг юм уу, нэг кино тоглосон ч гэдэг юм. Тиймэрхүү юм болоод эхлэхийнхаа дараа бол эргэл буцалт байхгүй тий. Эргэл буцалт байхгүй. Тэгээд эн чин дээрээс нь яг нэг өдөр болгоом нэг ингээд үрдэн гараад байхгүй тий. Бас тодорхой хугацаар хэр удаан project байна. Тэрнээсээ амаржгаад тэгээд нэг хагас жил ч юм уу, нэг жилийн дараа юу хийсэн чинь олон тарагдаж, тэнцэл дүнэлт ирэн шүү дээ. Яг өнөөдөр юм одоо хүмүүс харагдчих гэсэн дүнэлт нь яг ингээд тий, тэд жилийн дараа ч гэдэг юм, тэд сарын дараа гарах жишээ тий. Тэгээд яг гарсныхаа дараа хүүе ингээд амар амархан галтсан юм шиг байдаг боловч яг ясам дээрээ нөгөө нэг тэрний хард нөгөө behind the scene амар одоо нөгөө нэг би одоо өглөө уншижсэн байхгүй юу. Ингээ юм үр ингээд сулхахад үр бол ингээд маш чимээг ургадаг тий. Аа тэгсэн мөртлөө
яг мод одоо ингээ ургацсан мод унахаараа маш шуугатай ундаг. Тэгэхээр уналт бол маш чимээтэй байдаг. Аа ингээд өсөлт тэгээ гарч ирж байгаа бол маш чимээг байдаг. Аа тэгэхээр зүгээр чимээгүй юм а хий, тэ. Заавал ингээд зарлаа ташаалтлах байхгүй ингээд яг доороо ингээд яг хийгээд явчихтал угаасаа үр дүн гар тэрнэ. Гарч ирнэ үр дүн нь бол угаасаа тэгэл тодорхой тэ. Тэгээд ингээд заавал хүмүүс би нэг хийж байгаа шүү гэд ингээд ташаалтлах байхгүй. Тэгээ хав тэрнтэй адилхан угаасаа тийм байдаг. Аа тэгээд яг эргэлт одоо асуултанд чи харуулхад чинь айгаа уртаар арилж байна. Аа энэ бол угаасаа яна эрдэсээ болохгүй байх гэсэн тийм байдал бол зөндөө байсан. А тэгээ тэрийг ол за одоо тэгээ хийхээс арга байхгүй, эргэлт буталтай байхгүй гэл ингээл явж хасар арга байхгүй. Тэгээ хамгийн гол нь бас үүнийг хүн амьдралдаа бас яг юу яа туршаад үзсэн байдаг л та. Одоо бид нар төрөөлөлт гэсэн хадараа хизээч бид нар алхаж чадахгүй гэдэг алхахгүй суугаад байдгаа алхаж чадаа тий. А тэгээ дугуй унахад ч тий одоо хүмүүс би хизээч дугуй унахгүй гэдэг ингээд болохгүй. Тэгэл дугуй унаа л явчихдээ ш тий. Одоо машин унахад ч гэсэн ингээд чадахгүй гэдэг чинь чадцсан байдаг болохоор яг тэрнтэй адилхан олон бид нар тий юм хий. Тэгэхээр тий чаднаа гэлтгэсэн бол чаддаг. Тий тэгэхээр яг тэрнээс жишээ авал болно. Тэр бол яг хүний сэтгэх бол амар нөлөөлдөг тийм. Тийм. Ерөөсөө all about mindset ахгүй тийм. Яг би хэлэх бас айгүй дуртай үгний нэг. Тийм. Ерөөсөө болгоно. Тийм. Яг юу гэж өөрөө энэ чинь хүлээж толгойдоо одоо ихтгэл үнэмшилтэй байна. Тэр ихтгэл үнэмшил чинь яг өөр чинь. Гэхдээ мэдээж тодорхой хэмжээ альваа зүйлийг хийхэд нэг хуцаа ордог тийм. Тэрийг айгүй өөртөө одоо хүлэн зөвшөөрөх хэрэгтэй ахгүй. Тэгэхгүй хүмүүс яг нэг оройн дотор ч юм уу, хоёр хоногийн дотор ч юм уу, нэг сарын дотор биш. Зарим зүйлүүд ямар юу гэж байгаасаа хамаарат, магадгүй нэг сар, магадгүй 6 сар, магадгүй нэг жил, тэ? Тэр их хугацаа одоо нөө тамирчад байж тэ? Агүй их дисциплинтэй байдаг тэрэн шиг. Одоо би ингээд нөө турникен дээр calisthenic workout хийж эхэлж байгаа байхгүй юу? Зөвхөн gym яваад одоо gym өрөх биш. Тэн дээр бас ингээд яг stretch хийгээд зөв яг тэн дээр одоо надад ийм хатуучд амар орж иж байгаа байхгүй юу? Тэгэл анхандаа ингээд одоо жишээ Korean dips гэнгүүт нэг араараа ингэж байгаа нурууны хаяш янгууд цэжний доош ордог ч юм уу. Тэгээд надад бүр айн боломжгүй санагдаж байгаа ихний өдөр би хизээч чадахгүй юм яа гэсэн. Тэнгуутаа би өөрийнхөө нэг үгээлэл цаад бат майндсет чи яг өөртөө их хэл юм бол мэдээж эн чин практис те тодорхой хугацааны дараа яг эн чин болно гэсэн чинь би 7 өдрийн дараа болчихоо байхгүй. Тэрийг хийгээ. Тэгээд би итгэхгүй юм чи вау болд юм нөгөө эн чи ийм байсан юм уу гэж. Тэрэн шиг тэгэхээр бас ингээд маа залуучууд те ямар нэг зүйл эхлүүлж байгаа ч юм уу нэг шийдвэр гаргасан бол гол нь шийдвэртээ үнэнч байх нь айгүй бас чухал тий. Үнэнч байгаа тэрнийхээ төлөө акшн гаргах юм бол боломжгүй зүйл гэж ховор гэж маш олон амжилттай төрсэн хүмүүс хэлдэг шүү тий. Тэгээд хараа ингээд нөгөө нэг зарим өдөр одоо жишээлбэл би чинь бол ээж хүн 20-тэй тий. Аа тэгээд ялангуяа одоо сая ингээд нөгөө нэг пандемик болоод гэртээ ингээд суухад бол ажлын хувьд болохоор айгүй хэцүү тий. Одоо манай хүү чинь 20-р анги бас баггүй юу. Баа одоо 3 дахь удаа орж байгаа. Тэгээд тэгэхэд чинь би бас багш болчихж байгаа байхгүй юу. Тэгээд ажлынхаа ажгаар багш болоод тэгээд манай охин 2 настай 3 нас сурж байгаа. Тэгээд ингээд хүүхд ингээд наагаар цагаар гүгээ. Тэгээд би ингээд ажиллая гэдэг ингээд явахд чинь миний productivity level тэгээд одоо миний ингээд одоо миний одоо ажлын гаргаж байгаа тэр үр дүн бол амар тийм бусдаага одоо уртынхтай харьцуулахад хамаагүй бага болчихж байгаа хгүй. А тэгэхээр ингээд амар юм дотроосоо бухимдал тий. Ингээд уур ямар хэцүү юм бэ ингээд хийчмээр байтал би хад хөөхтийг хэдэрдэх юм ингээд ингээд бухимдал үүссэн бүртлөө бид нар чинь бас өөр юм хийж байгаа. А тэгээ хамгийн гол энэ дэр бас юу вэ гэхээр ингээд бидний хийх гэж байгаа ажлынхаа ингээд жижиг юу тавцсан тий. Одоо зорилт тавцсан. Тэгээ зорилтаа хүрээд тэгээ зорилго руугаа хүрж байгаа багч гэсэн алхам өдөр тутам хийгээд явж хад бол тэр ингээд их тийм жижигэн алхмууд ингээд тамаараа нийлцсэн байдаг тий. Тэгэхээр яг нөгөө тий яг одоо жижиг энэ process болон baby steps тий яг бид нар чинь нийлж иш нэг том юм piece болж байгаа тий. Тий. Тэгээ тэгэхэр ч угаасаа эн чинь нөгөөний ингээд нөгөө эвлүүлдэг тоглоомлог аахгүй тий. Нэг жижиг юм нас болоод тэр эвлүүлдэг тоглоом тэр чигээрээ тоглоо болохгүй тий ингээд том болчихсон. Тэгэхэр тэр жижиг тэг ингээд угаасаа нэмээд явчихад тэр үед ингээд эвчлэн нэмэргүй тэр үед ингээд гэтгч нэ
болоогүй за энэ ингээд болж байгаа юм болоо гэж байгаа юм шиг боловч болцсон мэддик. Одоо нөгөө нэг фитнес ихэд чинь тий. Яг тийш тий. Тий ингээд асуулаас л ингээд ёо ингээд миний гитс ингээд нөгөө болчих ялгахгүй байна гэж бодсон бахад тийм үтгэд хөөе болцсон юм шиг биш тий. Эсвэл өөрөө нөгөө нэг тэгэхээр яг нөгөө юм эхэлж байгаа бол одоо жишээ нь воркаутны тал дээр ч юм уу зургийг авчаа дараа нүрд өнгөний хэсэг уфтаны дараа тэгхүү өөрөө байнга өөрийгөө харддаг болохоор бас тийм их өөрчлөлт гарахгүй ч юм уу тий. Дасаад байдаг. Тэгээ эднэр бас айгүй үнэн шүү. За бэлгөөнийхөө сүүл бас амжилттай ажилласан тий. Бас зөндөө бас хүмүүс мэдж байгаа прожект бол та бүхэн яг Хэмер киног үзсэн бол тий. Хэмер кинон дээр ажиллаад тэгээд Хэмер киноны ерөнхий продюсерээр ажилласан тий. Тана компани ерөнхийдөө хариуцж ажиллаа. Тэгээд Хэмер кино маань Америкийн бол олон улсын фильм фестивалууд дээр маш амжилттай яваад бүр Оскарын хүртэл нэрнүүд гарсан. Тэрний талаар удахгүй бас яг дэлгэнгүй мэдээлэл авъя. За манай Хэмер кино бол маш их олон хүмүүсийн нөр их хөтөлбөр зарцуулсан тийм гурван бүтээл болсон. Манай Three Flames Pictures 2017 онд үүсгээд тэгээд бид нар ингээд манай найруулагч продюсер Эрдэнэ Бэлэг жүжигч анги драмын театрын тийм драмын театрын олон шагналтай тийм мундаг жүжигчин найруулагч продюсер Эрдэнэ Бэлэг гоё жүжигч шүү. Тийм тэгээд бас манай продюсер бас олон шагналтай продюсер Trevor Doyle гэсэн юм энэ бид гурав нэлээд энэ Three Flames Pictures гэдэг компани нээсэн. А тэгээд энэ компани нэмгүүтээ бид гурав ярьж байгаа. Манай AB энэ саналыг хийсэн л дээ. За ингээд ертөсөө ингээд Монгол ахыг харуулсан айгуу тийм гоё Монгол кино гаргая. Тэгээд ингээд тийм дандаа дайм байлтатай кино ингээд угаасаа Монгол хэр хүмүүс төсөлдөг. А тэгээд ингээд Монгол ахыг ингээд гаргасан Монгол морины тухайн юм сайхан кино хийгээд тэгээд ингээд хөрөн мор гэсэн найраглалаас бид нар ингээд сэтгэлээ тэгээд энэ кино хийхэр болсон. А тэгээд энэ кино гээд хийгээд ингээд угаасаа Монголын одоо ингээд зохиолыг бол манай Эрдэнэ Бэлэг тэгээд Хуба гээд манай Хуба өвлөгч. Тий. Хобот нэн тэр би Сан Францискод ч хоботой таарсан шүү. Манай найзтай найз. Тий, тэгээ манай хоба ингээд Эрдэнэ Бэлэг маань удирдаад тэгээд ингээд хоба тэр хоёр зохиол дээр ажиллаад ингээд тэр ингээд кино хийсэн. Тэгээд тэр зохиолыг наашаага бид тэр англи руу хөрвүүлээд тэгээд эндхийн нэлээдэн зохиолчтой бас ярилцаад тэгээд distribution компанитай бас ярилцаад бид нэг тийм кино хийх гэж байна. Энийг яах вэ? Одоо тэгээд эндээс ямар нэгэн анхаарах зүйл ээ нөө хасах зүйл ээ нөө яах вэ гэдэг ярилцаж байгаад тэг ингээд ийм фестивал руу одоо явъя. Монгол киног танилцуулъя. Болж үл Оскар руу оруулъя гэсэн ийм төлөвлөгөөтэй бид нэг кино руу орсон. Тэгээд бид нэг киногаа 2 жил хийсэн. Тэг анхны кино болж орсон боловч 3 дахь кино болж дууссан. Манай Three Flames Pictures. Яагаад гэвэл 2 жилийн ажиллагаатай байсан. 1 жилийн төлөвлөгөөтэй байсан учраас байсан боловч бид нэг их бас өөр хийх юм байсан. Бас санхүү гэсэн янз янзын тийм асуудлаас болоод бид нэр 2 дахь жилдээ хойшлууллаа. Тэгээ 2 жил болоод энэ киноо дууссан. Аа тэгээ дууссаны хадараа бид тэгэд фестивалуудаар явуулах гээд тэгээд ингээд бид нар өөрсдөө ч фестивалууд руу оруулж гисэн. Аа тэгээд бид нар ингээд фестивалдаа сайн distribution компани юу вэ гэдэг хаагаад тэгээд Мири Луна гэдэг энэ компанитай гэрээгээд. Аа тэгээд Мири Луна бол бидрийг маш сайн фестивалууд руу явуулаад тэгээд ингээд олон фестивалуудыг бид нар Германаас эхлээ. Тэгээд дараа нь Сан-Диего, тэгээд дараа нь Энэтхэг, тэгээд Palm Springs, тэгээд Улаанбаатар гэсэн манай бас фестивал хийсэн. Одоо тэгээд сая энэ 1-2 сард бас их хэдэн фестивалууд байсан боловч нөгөө нэг пандемик корона дуусаа. Аа тэгээд одоо 9 сараас эхлээд дахиад Colorado гэсэн фестивалуудаар бид нар явж эхлэх гэж байгаа. Аа тэгээд энэ завшраараа бол бид нар бас Монголоос Оскар руу орох эрхээ аваад тэгээд Оскар руу орох энэ кампаниг бас гардаж аваад нэлээ хийгээд тэгээд тэр талаас бас маш их юм суралцаад тэгээд ийм байдлаа энэ Хэмер киног өрнүүлж тэгээд маш олон орны Герман, Монгол, тэгээд Герман тэгээд энэ Америкийн маш олон хотуудаар энэ хүмүүс ирдэсэн. Монгол кино бас айгүй мундаг чадвартай гэдэг юм байна. Мундаг болдгийн байна гэсэн юм ирэх үү. Одоо хүмүүсийн ойлголттой болсон. Тийм. Айгүй гоё штэ тэр чинь. Тийм. Тэгэхээр тэр тал дээр бол бид нар маш одоо амжилттай гэх үүтэй тий. Явсан. Тэгээд нөгөө нэг Оскар одоо орох эрхээ авсан тий. Яг тэр Оскарт орох эрхийг ер нь ингээд бас мэдгүй ингээд эсвэл Монголд бас нэг юм яриад тухайн үед яг ингээд сошиал медиагаар ч юм уу тий. Монгол кино Оскарт орлоо гэж баярлж байгаа хүн зөндөө байсан бодол зарим нөгөө нэг
дарга буусан нэг хоёр тал байдаг шүү дээ тий. Нэг сайн одоо нэг юмэг айгүй зүгээр харж байгаа, нөгөө талд нэг юм дарк харж байгаа тий. Бараа харж байгаа хүмүүс бол аа юу Оскарт орох юм хизээж байхгүй ч юм уу итгэхгүй тий. Тэр тохиолдолд яг энэ дэлгэрэнгүй задлаад үнэхээр Оскарт ороод яг ингээд одоо тэгээд селектед болоод тий шалгараад яг хэмэр кино ороод тэгээ яга Оскарын юм дээр гараагүй ч юм уу зарим хүмүүс бол мэдэхгүй шүү дээ. Тэр талаар яг ингээд дэлгэрэнгүй мэдээлэл өгөөд. За тэгээ. За тэгэхээр хараа Оскар бол Academy Awards бол тий. Аа. Орон болохноос нэг л зөвшөрдөг. Аа. Тэгээд орон болохос нэг feature film, нэг documentary тий, нэг баримтат кино. Аа тэгээд тэгэхээр яг хөвтэй манай Монгол болохоор ингээд Монголоо бас киногоо шалгуулж байгаа. За энийг дэвшүүлэх гэсэн тиймэрхүү бол бас одоо зохион байгуулалт хийвэл бас зүгээр санагцсан. Аа тэгээд бид нар болохоор угаасаа яг ингээд тэгээ Оскарт бас орохын тулд тэр орон тэр жилдээ гарсан байх хэвээр. Аа тэгээд театрт бол бас гарсан байх хэвээр. Тэр орондоо тий. Аа тэгээд бусад орнод орох гарах шаардлага байхгүй. Аа гэхдээ тэр орондоо ядаж 7 хоног театрт гарсан гэсэн тодорхойтой. Аа тэгээд тийм кино тэгээд мэдээж Оскарт ороод тэгээд цаашдаа Оскарт нэр дэвших тий номинац болоход дүүцэх тийм мэдээж кино бол Монголоос нэг ширхэг дэвших жил болох дэвших гэм хэрэгтэй байдаг. Аа тэгээ манай болохоор угаасаа ингээд ярилцж байгаа. Тэгээд Оскарыг сонголт хийдэг тийм Оскарын одоо групп байгаа тий. Тэр группээс бол манай киног орё гэж төлөө зөвшөөрөөд тэгээд бид хэд ингээд бүгдээрээ түлхээд тэгээд орхон болсон. Аа тийм ихээ авсан. Аа Golden Globes бид нар бас дэвшсэн. Аа Golden Globes болохоор нэг орноос нэг их шаардлага байхгүй. Аа хідэн л болох юм уу? Хэдэн л бол хэдэн кино дэвших боломжтой. Аа тэгээд Оскарт ингээд за нэр дэвшчихлээ. Тэ өөр орноос одоо Монгол орноос нэг кино нэр дэвшлээ. Аа тэгээд дараа нь хамгийн гол номинац болохын тулд яах вэ гэдэг өөр тэр асуудал бол өөр маш том асуудал. Аа тэрэн дээр болохоор кампайн хийдэг. Аа тэр кампайн хийж байгаа гэхэр чинь одоо нөгөө одоо сонгуулийн кампайн хийдэг гэдэг адилхан яг яах вэ? Ингээд бүх шүүгчтэй мэддэх хэрэгтэй. Одоо саяны тохиолдол болохоор нэг 200 гаад шүүгчтэй байгаа байхгүй юу? International Оскарын яг тэр юм дээр одоо ажиллаж байгаа тий. Тий одоо international урд нь foreign language category гэж яВДг байсан бол одоо international гэдэг болсон. Аа тэгээ international нь болохоор англи хэлээр яриаггүй кино international гэж явж байгаа. Аа тэгээд энэ international category-д одоо бид нэр ороод номинац болохын тулд тий. Аа эхний одоо кинонд эхний тэр чинь 20 кино байсан баг. Тэрийг шалгахын тулд эхний 15 шалгахын тулд бид нэр чинь номинац болох хэвээр. А тэгээ номинац болохын тулд шүүгчдээ ингээд цуглуулад киногоо төлөх хэвээр. Нэг угаасаа Оскараас одоо цаанаас нь манай кино гарцсан байдаг. А гэхдээ тэрнээс гадна ердөөсөө одоо жишээлбэл бид нар нөгөө нэг Parasite гэж солонгосон киног харахад чинь 7 хоног болгоо Оскарын хийцэн байгаа байхгүй юу? Тэг ингээд шүүгчтэй ураад. А тэгээ яг хуу Оскарын шүүгчдэг болохоор ингээд найлж дайлж тий ингээд их тийм яаж болох вэ? Өөртөө ивент зохион байгуулаад тэгэж скрин үзүүлэх юм биш тий? Тий өөртөө тэгэх хэрэгтэй. А тэгээ Оскарын хүмүүсийг болохоор ингээд бэлгэсэлт өгөөлт тий тэгэхгүй байгаа. Яг хаа бид нар болохоор хүмүүсээ цуглуулад Монгол хоолоороо ингээд алсан тий. А тэгээд ингээд бид нар Монгол дэлхийн өмсөд очсон. А Монгол дэлхийн өмсөхтэй хүртэл ингээд их тийм амар тийм юм илт юм өмсөж болохгүй гэсэн тиймэрхүү бүр нэг тийм аа тэгээд тэр болох тийм амар тийм юм дүрлтэй дэмлээ. Аа Golden Globes-та болохоор ердөөсөө хамаахгүй бэлэг сэлт тэгээл ердөөсөө одоо жишээлбэл зарим орнууд шүүгчдэг бүгдээр ингээд орондоо аваачаад 7 хоног амраагаад тий одоо тэр нэг бид нар чинь нэг Santa Claus-ыг анх үссэн газар мандар гэдгсэн чи тийшээ аваачаад тэгээд ингээд бүр тэнцээ байлгаа тэгээд авчирсан гэдэг ийм бүр ийм ямар ч тийм юу ахгүй хязгаар байхгүй наар дим билээ. Зүгээр ямар ч тэнд нэг тийм одоо хоригдсан ч юм уу тийм байхгүй зүгээр үнэхээр те одоо найрж дайлжтэй үнэхээр ингэж чадчихвэл үнэхээр тулгах байвал ердөөс тулгаал ердөөс тэгдэм билээ. Golden Globe а Оскар болохоор тэгж болохгүй гэхдээ ердөөс хаан л зар байд бүх газар зар тавих хэвээр те тэгэл ердөөс сэтгүүл нээхэд л нүүр нэрч ингэж өмгөтж ах хэвээр тийм байт билээ. Аа тэгээд хэд ч юм болохоор үрдээсөө хэдэн сая доллар зарцуулдаг. Тэгээд кампайн хийхэд бол. Аа тэгэхэд чинь солонгос тий одоо жишээлбэл ингээд өөр орнууд ингээд бүрдээсөө
усаараа босч ирээд тэрийг ингээд дэмжиж амар гоё явж байгаа. Аа тэгэхэд чинь болохоор манай Монголд болохоор бид нар чинь энэгээр зүйлээд нөр зүргээд тэгээд фриверийг орохгүй тийш. Бид нар ингээд амар гоё гүрэл орох гэж байгаа байхгүй юу? Дээр үе. Тийм энэ ч нөгөө нь битэр болохоор одоо Пасадинад явж байгаа тийм Калифорниа мужийн. Тэгээд ингээд амар гоё дээр үе гүрээр бид нар ингээд орохгүй. Тэгээд сайн ингээд. Тийм. Одоо шууд чигээр явж идэл ингээд гүрээр. Ей. Тэ амар гоё гүрт харан заяа. За тэгээд Оскар. За буцаад Оскар дугаар ээ. За тэгээд тэгээд тэгэхээр ердөөсөө ингээд энэ тэнд явж хаад Оскар гэл те. Оскарт ингээд орсон. Тэгэл киноны ха тухай клип гаргаж ах жишээ те. Жүжигчдийн ярьж ах жишээ те. Тэгэл ердөөсөө реклам бол ердөөсөө зогсоо цаг явж хаад. Тэгэхэд чинь хараа Variety гэдэг одоо сэтгүүл нэг тийм юм жижиг юм тохо 5000 доллар авах. Wow. А тэгэхэд чинь тэр нөгөө нэг Parasite-ийг харахад чинь ердөөсөө хэдийн хэдэн хууц хууц харан тав дахь орны аваад ирдэг. Хаасаг үйсэн тий Parasite бол. Юу л хаал харан нэг юм тавцсан бүр ингээ брэнд үүсгэсэн тий. Ингээ тий ингээд нүдэн тасчихж байгаа байхгүй бүр advertisement нь бүр wow. Тэгээ бүр энэ кино үзэхгүй бол болохоо байла. Бараг одоо хүнээс хүний танаас тасарлаа гэсэн тийм юм хүртэл тийм одоо сэтгэл хүртэл реклам жаах байхгүй тий. Тэгэхээр тих айгүй хэрэгтэй юм байна. А тэгээ манай хам болохоор бид нар чи ердөөсөө өөртөө би одоо хуваасан мөн гаргасан. А тэгээ Travel ч гэсэн одоо бид нар ингээд манай компаниас хуваасан мөн гаргаа. Тэгэл манай EB ч гэсэн Монгол даяар ингээл тэг хандаал за ингээд бид нар ингээд ингэмээр байна. Энийг хиймээр байна. Энийг одоо нэгэнт одоо нэр төвчлээ тулхмаар байна гэж ингээл бид хэд ингээл амар их мөнгө хагаал. Нөгөө нэг 11 сар 11 сарын 12 сар гэхэд шүүгчэд болгоцсон багс та тийм оноо нь гарцсан багс та тэгээд бид нар чинь ердөөсөө ингээд тэрний богино хугацаанд маш ингээд тулгамцсан байдалтай айгүйх тэгж юу яасан л та сурталчилж авсан. Тэгээ яг чад хатар явсан. Тэгээд мэдээч үнэхээр яг хүмүүс бол үдсэн хүмүүс болохоор за үнэхээр сайн кино болсон байна. Зураг авалт бол маш сайн болсон байна. Тэр морийг яаж тоглуулваа тийм тэр хүүхдийг яаж энэ кинод цаа тоглуулваа гэсэн тийм маш олон тийм гоё шүүгчдийн талаас аягүй гоё тийм биднэрт юу өгсөн л дээ одоо фидбек өгсөн тийм тэгээд гэхдээ бид нар бол үнэхээр дийлээгүй тэгээд номинац болоогүй гарч ирсэн. Гэхдээ эндээс бол маш их юм суралцсан. Тийм би үзсэн л дээ сандэгэл бидний тэр гоё кино зураг авалт бол үнэхээр бас аягүй дэвшилттэй бас Монголын кино урлагт бас ингээд зөндөө шин шин зүйлүүд харагдчихсэн. Тэгээд энэ хүртэл явж байгаа нь угсаа тодорхой байхгүй. Тэгэхээр чинь тий, тэн дээр бас юмнууд яг бүх юм ингээд дэлхийн стандартад бас орцсон байна шүү дээ. Тэр талаас айгүй таалагдсан. Тэгээд гадны хүмүүст би тэнд сууж байгаа гадны хүмүүс бас ингээд дэлгүүрээс асуулт асууж байгааг харахад айгүй тэр нөгөө Монголын одоо уламжлал тий, юу амьдралыг, хамдэрлийн хэв маяг болон тэр морьтой ямар ойрхон тэр талаас нь илүү их сонирхож суугаад морь яаж ингэсэн, энэ хүүхэд яагаад ингэсэн ингээд тиймэрхүү асуултад айгүй их өгчээсэн тий. Ааха. Тий. Тэгээд яг манай тий манай зураг авалт бол маш сайн болсон. Манай зургийн дарга Баатар. Ааха. Сайн нөгөө нэг энэ American Cinematography Association гэсэн тэрэнд өргөдөж ирээд. Ааха. Энэ ч бас байсан. Аа тэгээд маш чадварлаг хэсэг манай найруулагч тий манай Эрдэнэ Билэг бол угаасаа 2 жил стандартын гадаа гадаж дотор стандартын үнэхээр хамгийн их маань зогсоогонд тий үнэхээр чадварлаг мундаг бага одертаж аваад сайн хийсэн. Тэгээд манай ивент тэтгэгч Ачна Group бол бидний маш сайн тэтгэсэн. Манай хамтарч ажилласан Nomadia гэсэн Nomadia Pictures гэсэн маш их тусалсан. Тэгээд энэ бол хамтны хамт олонний бүтээлсэн. Тэгээд яг оо ингээд фестивалуудаар явахд те одоо сонсчсанаар хүмүүс ингээд морь яаж тоглоо те одоо бид нар тэгэл тайлбарлал 3 морь тоглосон гэл те. Тэгээд хүүхд яаж ингэж мундаг тоглоо ин хүүхд мэрэгжлийн жүжигчин байсан уу гэл тэгэхээр бид нар дахиад өөр юм ярьдаг те мэрэгжлийн жүжигчин байгаагүй ингээд ингээд манай найруулагч бол ингээд сонгож сонгож байгаа хамгийн сүлд та за манай хамт нэгсэн юм чи яах юм бэ гэд ингээд бодож бодож байсан сонгоод ингээд тэр хүүхдийг маш мундаг тоглохоор ингээд авсан ингээд тэгэл яриа л те. Тэгэл бас хүмүүс ингээд одоо ингээд тэр хувцс нэг юм сонин юм хувцс яг жинхэнэ хувцс юм уу альсэл бид нар ингээд кинон зэрэгсэн юм хэрэг үгүй ээ манай хувцс гэхээр вау те тэр ингээд юм малгай те одоо тэр нэг уламжлалт юу байгаа шүү дээ тод тод өнгөтэй ямар мундаг болсон юм бэ яасан гоё юм бэ
гэсэн тиймэрхүү тод тод хувцас. Тэдрийг бас маш их сонирхож асуусан. Аа тэгээд тэгэл яг уу Монгол нутгийн байна тий. Аа. Тэр нь аа тэгээд бас хөгжмийн зохиолч одоо манай Окигийн хөгжмийн дууг манд бас маш гоё дуутай маш гоё зохиолсон байна гэж бас аюу хүмүүс ярьдаг. Тэгэхээр яг уу тий тэгээд яг уу энүүгээрээ болохоор бид нар бас юугаараа аюух баярлдаг вэ гэхээр манай Химраар маань бас манай Монголын талаар манай Монголын кино уран бүтээлчин талаар бас нэлээх мэдлэг авсан тий. Аюу мундаг хийд юм байна. Аюу тий ер нь аюух боломжтой байд юм байна гэдгийг маш мэдэж авсан. Тэгэхээр тий Химр кино бол үнэхээр гоё кино болсон байли. Одоо ер нь хүмүүс үзье гэвэл үзэх боломж байгаа юу? Одоо энэ тийм тавигдсан байгаа юм паблик. Тий одоо бол угаасаа Монголын одоо Univisioner байсан, тэгээ Look TV. Аха. Өөр тэгэхтэй онлайн платформ болоод онлайн платформ болоор ердөөсөө бүх платформудаар байгаа. Аа тэгээд яг уу Америкт болохоор бид нар сая театрын гээд ярьжсэн чинь нөгөө нэг театр одоо болохоос учраас. Тий, нөгөө корона тий. Нөгөө коронагаас болоод болохоос учраас бид нар одоо яг уу энэ бас онлайнаар бол сав цайралтай тий. Аа тиймэрхүү яаж гарах талаар бид нар одоо ярилцж байгаа. Аа тэгээд булгаар тэгээд бас зарим зарим хятад бас бид нартай гэр хийцэн байсан ч бас дахиад нөгөө коронавирус асуулаад болчихсон. Тэгээд тэгэхээр бид нэр одоо ингээд буцаад юмд орж байгаа учраас одоо Кан фильм фестивал хүртэл урд нь ч бид нэр урд нь жил Кан фильм фестивалаар ингээд яг амдараа байсан. Тэгээд манай кино гарсан. Тэгээд тэндээсээ нэлээд санал аваа. Тэгээд тэндээс бас нөгөө нэг фестивалууд орё гэсэн тийм санал аваа. Тэгээд болсон байсан юм лээ. Аа тэгэхээр одоо Кан фильм фестивал чинь юуар явж байгаа интернетээр явж байгаа. Одоо тэгээ интернетээр одоо яг өнөөдөр явагдаж байгаа тий. Аа тэгэхээр манай кино хоёр удаа канаар явагдаж байгаа гарах уу скрин хийх үү? Тий скрин хийж байгаа. Аа тэгээд тэгэхээр одоо нөгөө нэг сая ингээд гэрээ хийцэн байсан боловч цогсон байдалтай орсон. Гэрээгээ буцаагаад ингээд сэргээгээд тэгээ одоо дахиад манай болгаар мэн за одоо ярилцъя гэдэг хятад мэн ярилцъя гэдгийг явагдаж байгаа. Тэгэхээр одоо л буцаад юмд орчихоо. Тэгэхээр яг жоохон утаа ингээд төвчээр алдагдмал жоохон тийм байгаа боловч одоо тэгэд байгаа байдал нь ийм л байна. Тэгээ бас хүмүүстэй хэлдэг те үзэж амжаагүй хүмүүс бол бас ингээд Монголын нэр гаргаж байгаа олон улсад ингээд зөндөө явж байгаа энэ киногоо бүгд бас үзээд авал гадны орнд энэ тэнд явж байхад магадгүй монгол хүн гэдэг их чинь тэр киног мэддэг. Монголын талаар нэг мэдэхгүй ч тэр киног үзсэн гадны хүн байж болох ч тэгэхэд бас монгол хүн өөрөө мэдчихвэл илүү гоё явах те. Тэгэхээр манайхан бас хэмэр киногоо бүгд өөрөө чек даваад игээд үзээрэй. Монголын онлайн платформуд байгаа юм шүү те. Тийс тий. Тэгээд бид нар ингээд бас энэ киногаа ингээд байж хаад айгаа олон хүмүүс нөгөө нэг Eagle Huntress. Eagle Huntress-ийг аа. Eagle Huntress-ийг би бас үзсэн. Тэр ааха. Eagle Huntress-ийг аявах гэж харцлаа. Оо Монголоос ингэсэн шүү дээ ийм киноо гэдэг би зүгээр. Eagle Huntress-ийг үзсэн үү гэдэг хэлсэн. Тэгээд угаасаа тэр аягүй гоё. Тэгээд аягүй сони юм нөгөө нэг Eagle Huntress-ийн одоо манай Ашилпан тий? Манай тэрний нөгөө Golden Eagle Huntress hunting тэр нэг фестивалыг хожсон манай Ашилпааны тухай кино те эмпардит кино. Тэгээ манай Ашилпаан маань кино бишээ ном бичээд тэгээ номоо ингээд гаргаад тэгээ тэгсэн чинь им хашаат гэдэг нөгөө нэг айгуу том аудиобукийн компани юм лээ. Тэд нар ингээд монгол жүжигч ингээд хаасч би гарч ирээ. Тэгээ намайг тэр дууны хоолойг нь ори бүгийн хоолойг хийх үгээд тэгээд тэр киног тэр хоолойг нь хийгээд одоо тэгээд Amazon-аар зарагдаж байгаа. Вау. Тийм. Тэгээд таймер сонио би ингээд угаасаа ямарч холбоогүй байсан чинь гээд цаанаас ингээд холбоод тэгээд цаанаас ашилбар дээр холбогдоо. Тэгээд одоо холбоотой байгаа. Тэгээд тэр тийм аягүй тийм. Аягүй сонин гоё тохиолдол шүү дээ. Тэгээд угаасаа ингээд нөгөө юу яд нь шүү дээ. Нэг юм ингээд эхлүүлсэн байхад цаанаас ингээд юм амар гоё олон жим ингээд гар одоо нэг хаалга онгоолгоо дахиад цаана өшөө зөндөө хаалганууд байгаа гэдэг тийм ааха тэрийг бид нар хавдгуу тийм тэгэхээр ингээд цаанаас бас ингээд нийлэх хэрэгтэй байсан юм нийлж байгаа байна гэдэг амар гоё байсан энэ бас ингээд ай юу гоё мотивашн тийм цаашаа явах гоо горон зөвөг байн тийм зөв юм хийгээ явж байгаа байна гэдэг дотлож байгаа. Тэгэхээр Хэмер киноны хувьд л ийм байна. Бидгүүн би ингэж бодож байсан юм бас Монголын
бүгд биш л те ер нь зарим нийт хүмүүс те продюсер гэхээр одоо нэг тухайн прожектн дээр мөнгө гаргаж байгаа хүмүүс гэж бас тийм дийлэнх ойлголт байдаг. Тэгэхээр бас продюсер дунд бол маш олон одоо ялгаа байгаа line producer гэх те тэр талаар гоё манай үзэгчдэд болон Монголын хэрвээ киноны хүн үзчихвэл бас тэр талаас нь гоё ингээд киногоор сурж байгаа хүмүүс ч юм уу байвал тайлбарлаж өгвөл. За, стах баярлалаа энэ асуултыг хэлсэнд. Тэгээ харахгүй угаасаа нэг industry-ийн хүмүүс болохоор ингээд тэрийг бол бас баян бидэж байгаа. Тийм, би яг тэрийг ажигласан. Тэгэхээр энэ асуултыг асуусанд маш их баярлалаа. За, тэгэхээр угаасаа producer чинь маш олон төрлийн producer гэдэг тийм одоо өөрөө чи хэлсээр. Тэгэхээр одоо line producer гэдэг бол одоо за юунасаа дээрээс эхэлчихэ тийм. Тийм, яг. За, producer-ийг бодлохоор ингээд producer гэдэг чинь үсийг ингээд цуглуулад одоо заримдаа болохоор продюсерийн найруулагч олоод жүжигчнээ олоод хөрөнгөө бас одоо босгох executive producer тий тэр продюсерудаа олоод ингээд бүх хүмүүсээ бага тавиад тэгээд хийснийхаа одоо ингээд бага тавьсныхаа дараа ингээд ердөөсөө тий хаана зураг авах уу яах вэ хүү ердөөсөө ингээд ерөнхий менежер гэсэн үг тий продюсер гэдэг бол одоо тэр бол ингээд Hollywood стандарт тий продюсер executive producer тэрийг болохоор одоо монголоор гүйцэтгэх producer гэж орчуулад байгаа боловч executive producer нь Америкт болохоор одоо Hollywood-ийн стандарт юу гэж явагддаг вэ гэхээр мөнгө оруулж байгаа хүн. Мөнгө оруулж байгаа болон мөнгө олж байгаа хүнийг executive producer гэдэг. Тэгэнгүүтээ co-producer гэнгүүт чинь туслах producer буюу бас producer л гэсэн үг. Гэхдээ co-producer нь яа co-producer гэж орж ирж байна гэхээр ерөнхийдөө co-producer бол анхнаасаа орж ирээгүй сүлд орж ирсэн producer. Тухайн project явж явах дунд тэ нэмэлтээр одоо ингэж орж ирэнгүүтэй тэр хүн болохоор co-producer бол явчих хэрэгтэй. Тэгэхээр зарим тохиолдолд хүмүүс би зөвхөн co-producer тэ энэ хүн зөвхөн co-producer гэж явдаг боловч ягсэн дээрээ энэ болохоор хаяа producer-асаа илүүч байх боломж байдаг. Яг л co-producer орж ирэнгүүтээ тэр кино бүтцэн байх юм бол мэдээж тий co-producer нь илүү одоо хүчрэх байсан гэсэн үг тий. Тэгэхээр co-producer гэдэг бол producer-тай адилхан боловч дараа нь орж ирсэн юм уу альсвэл арай жоох нэг тийм нэмэлт байдалтай орж ирсэн бол учраас co-producer гэж гарч ирж байгаа. За тэгээд associate producer. Associate producer гэдэг бол producer-уудын хамгийн одоо тий доод шатны producer туслахаар хийсэн одоо тэр продюсертэй тусласан тий одоо тим юм хийх хэрэгтэй тим хийх хэрэгтэй гэхээр яг одоо тэрийг гүйцэтгээд явж байгаа юм одоо тий гүйцэтгэгч тий гүйцэтгэгч продюсер associate producer гэж байгаа. Line producer гэхэр чинь ердөөсөө одоо нөгөө нэг Hollywood стандарт болохоор light хийдэгтэй одоо гэрэл тусгадаг хүмүүсээ ажилтнаа авах тий. Тэгээд нөгөө нэг юу бүтээлч юм байна crew ингэ цуглуулж байгаа тий одоо хаана зураг авалт болж байна хаана одоо crew тийм хэрэгтэй байна гэдгийг олж байгаа юм. Location coordinator-ийгээ юу яах. Тэгээд тэр хүн чинь бас цалингаа тарааж өгч байгаа. Тэр хүн чинь бас балансалж байгаа тийм юм аахгүй. Тэгэхээр тэр бол line producer. За тэгэхээр энэ producer-ууд бол одоо producer-уудыг бол энжээ ингэж задлаа. Тийм ингэж задлаа. Тэгэхээр бас одоо яг бүр ингээд зарим хүн бол бодог байгаа чинь line producer-ийн хувьд л хорч юу байхгүй одоо ерөөхдөө маш их одоо бүтээлч юм хийж байгаа байхгүй тийм хүмүүс тээр яг бусад producer-ууд бол яг бидний ойлгоход ерөнхий ойлгоодгоор бас ерөөхдөө хөрөнгө оруулалт хийгээд ингээд тэр project-ийг одоо уршлахад ингээд өөртөө хувь нэмрийг оруулж байгаа анхдагч тийм line producer болохоор ерөөсөө яг зургийн талбаар байгаад бүх энэ зүйлүүдийг тийм хариуцж авч байгаа хүн чинь line producer байхгүй. Тэгэхээр бас одоо бас зөндөө олон line producer-тэй л болмоор юм да яг зөв мэрэгжлийн тийм үү? Тийм. Түв баярлаа. Гоё хариуллаа. Тэгээд. Би ийм асуу гэж бодож байсан аахгүй. Нөгөө нэг ер нь дэлгөөнийн тий одоо ингээд мөрөөдлийн одоо project тий одоо ингээд producer үн тий ийм бүтээлийг бүтээгээд ингээд юу ачаа хийе гэсэн хүн болгонд нэг тухайн өөрсдийн хийж байгаа ажилдаа нэг ийм том одоо зориг тавьсан мөрөөдлийн project гэдэг шүү дээ. Тим кино хий эсвэл тим бүтээл хий гэсэн тэр нь яг юу вэ? Аха. За тэгэхээр анх би нөгөө энэ Three Flames Pictures гэдэг компаниг нээхээс өмнө би нэг тийм эмгтээ superhero, гурван superhero-тай нэг тийм кино хий гэсэн тийм мөрөөдөл байсан. Тэгээ тэрүүр анх эхэлжсэн. Тэгээд угаасаа байж идэл өөр кинод тоглох болоод би
Аа тэгээд тэгжэл би нөгөө Trevor Morgan Doyle гэдэг манай партнер тий. Партнертай танилцаад аа тэгээд ердөөс ингээд энэ прожектор ажиллая гэдэг. Тэгээд Trevor-т ч прожектээс наач прожектээс тэг ингээд ажиллаад ингээд байж тал би гарч ирэв. Тэгээд ингээд руу ороод тэг тэр чигээр явцгаа. Аа тэгэхээр тэр кино нэг анх угаасаа тэр нэг а яг би өөрөө гардаж хийх гэжсэн тэр прожект мэн байгаа. Тэр прожект руу ердөөс орж чадахгүй байсаар байгаа даа ингээд үдэх хурц учраас тэрийг бас хий гэсэн нэг тийм ирмэлцэл байгаа. Аа тэгээд яг уу бас өөр Монголда зүгээр Монгол Америкийн холбосон тий одоо монголчууд Монгол байдаг одоо кино уран бүтээлчдээ энд байдаг кино киноны одоо production тий ажиллаулах тиймэрхүү бас тэрийн нэг тийм холбосон студи ч юм уу нэг тиймэрхүү энэ төр бид нар одоо нэг тийм маш шоу байдалтай ажиллаж байгаа. Тэгээ яг тэр нь ингээд угаасаа болоод дуусныхаа дараа би яг ингээд ийм хэлж байгаа. Болсныхаа дараа угаасаа нөгөө нэг болсны дараа мэддэг гэдэг тийм юм шүү дээ. Тиймэрхүү энэ хиймэрхүү энэ төр бол маш бас нэлээн шоу ажиллаж байгаа. Nice. Тэгээ бид хэд угаасаа яг одоо ер нь ингээд би ч гэсэн миний бодол ч гэсэн ингээд Монгол бас Монгол те их орноо марч болохгүй шүү дээ. Монголынхоо кино урлаг энд байгаагаа ингээд бас нэг гүүрэн болж өгөөд хооронд нь коннекшн болгоод өөртөө байнгын чи карьер ч юм уу кинон тоглохтой болно гэж бас тэр нэг өөрийн гэсэн хувь нэмрээ аль болох чадах хувь нэмрээ Монголынхоо фильм индстри те тэндээ бас оруулахыг айгүй одоо ирмэлзэлж бодож болохын тулд явж идэг аа. Тэг хараа бас тэр би бас нэг юм хэлэхэд яагаад бас тэр сайхан санхүүгийнхаа компаниас гарахар шийдсэн бэ? Тэр чинь бол одоо бас ороход хэцүү. Тэгээд ингээд одоо wealth management-ийн хурдлахаар нэлийн дээвэр дэлхийгээс дэлхийд та хоёрт нэг тийм хоёрт явт ордог нэг тийм хүү компанид байгаа. Одоо хурдтай тийм. Тухайн салбартаа бас айгүй тийм том компани тийм. Тэгээд яг Монгол хүний хурдлахаар тийш ингээд орцсон маш айгүй бахархуулттай айгүй сайхан байсан. Аа тэгээд яг тэнчинэ бол маш их суралцаж авсан юм байгаа. Авч авсан ч юм байгаа, өгсөн ч юм байгаа тийм. Аа тэгээд яг бас тэндээ ингээд ажиллаад байж хахтаа ингээд нэг тийм хичнээн айгүй тийм гоё их юм суралцаж авдаг тийм сайхан байсан боловч Монгол хүнийхээ хувьд Монгол хүний хувьд зөв хүний хавьд хувьч гэсэн хүний хүнд нэг зорилго байдаг шүү тийм. Би ер нь яг яагаад энэ дэлхийд яг ямар зорилготой болоод төрвөө тий бидэрт одоо нэг тийм хүн болгоод purpose гэдэг шүү тий нэг талаа тийм надад болохоор тэр яг байж байгаа байдал хичнээн надад аягүй тийм гоё хичнээн сайхан байсан ч гэсэн яг нэг тийм би хүнийхээ хувьд нэг тийм зорилгот миний зорилготой яг одоо хагас нийцээд байгаа юм шиг тий бүрэн нийцээд байгаа юм шиг нэг тийм бүтэн болж хөхгүй байсан нөө тий нэг тийм дотроос нэг юм ингээд бутаад байна нэг гараад ингээд тий нэг юм энийгээ одоо нэг тийм оролцуулсан одоо зоригтой хүрэх нэг тийм өөр юм хийх хэрэгтэй байна тий гэсэн нэг тийм дотроос байнгын тийм бодол нэг энд нэг юм яваад байсан гэсэн юм ядаргатай бүгд юм байхгүй байсан бол сайхан байхгүй тий нэг бодлыг даач тэгээ байгаад гэсэн аа тэгээд дээрэс нь би урлагт маш их хаартай байсан тий би бүр ингээд багасаа авьяас чадвар модрын тэмцээнд ингээд я баян оролцдог байсан. Нэгдүгээр сургуультай оролцдог байсан. Тэгээд найрамдал цуслаанд би бас өмнөх амьддаг байсан. Тэгээд найрамдал цуслаанд ажихтаа аяас чадрын тэмцээнд бас маш их оролцдог байсан. Тэрэнд найгууд хүртэл. А тэгээд манай нөгөө нэг одоо манай хамтарч ажиллаж байгаа манай бизнес партнер би бол бас найрамдлын багш тийм найрамдлын багш байсан. Зуны амралтаар удаадаг байсан. А тэгээд бид нар нөгөө нэг наацдараа олонлаараа би багшийн бүлэгт байдаг байсан. А тэгээд тэгэхэд ингээд аягүйх урлагаараа ингээд бас аягүйх төрүүлээд ингээд кино мино жижигэн кино гэдэг ч юм уу жижиг тавьчих юм уу юунод болд нь штэ тий. Тэнд нь аягүй ихтэй оролцдог байсан. Тэндээс бас урлагт маш их хартай байсан. А тэгээд ингээд эдрэг ингээд бүгд ингээд нийцүүлээд тий жижигч юм бай продюсер аа ингээд одоо Монгол Америкийг холбсон иймэрхүү нэг тийм томоохон ямиг хамраас нэг тийм явж орох юмсан гэсэн ирмэлсэл маш байсан учраас тэр нь аягүй төлөвлөгцтэй байсан. Аа тэгээд бас яасан бэ гэхээр нөгөө би их сургуультай сурч хаад нэг кино үзчихсэн. Тэрэн дээр яасан бэ гэхээр юм Great Depression гэдэг одоо бүр нэг тийм эдийн засгийн маш тийм гүнд уналтанд орсон байсан үе байсан 1920-од оны үе Америкт. Тэгээд нэг тийм ингээ видео үзчих хаад амар олон юм турцсан хүмүүс байгаа байхгүй юу? Турхаа юм үзсэн.
хийцэн хүмүүс. Тэгээд тэгсэн чинь нэг ингээд нэг болон тэр ингээд баримтат кинотой харцсан. Нэг болонд ингээд нэг хүн хөгжим дарсан чинь ингээд амар өслөөд ингээд би энэ муудцсан улсад ингээд тэрийгэ тэр тэр нэг жижиг гин ч гэсэн хормонд мартаад тэр хөгжим рүү хараад ингээд хүмүүс ингээд хараад алмаараа зогссон гэх юм байсан. Тэгээд тэрийг харчаад ингээд урлаг ямар хүчрэх юм бэ те? Ямар мундаг юм бэ? Ямар их одоо тэр хүмүүс одоо жишээлбэл би энд одоо чи тэх хэрэгтэй гэдэг юм бол хэрүүл болоод дуусч байгаа тийм а урлагаар ингээд ямарваа нэгэн өөрчлөлтийг үүсгэхийн тулд урлагаар ингээд тэрийгэ тэр мессежийг одоо явуулахд хүмүүс аягүй гоё хүлээж авдаг тийм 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 болохоор урлаг миний хувьд болохоор амар тийм хүчрэхэг а тэгэхээр энэ ишигэ ороод тийм одоо ямар нэгэн байдалтай одоо эргээр нөлөөлөх тийм тэгээд ингээд бидний байгаа зорилго тэрүүгээр бас урлагийг дамжуулж хөрөхд бол маш илүү төвхөнтэй юм байна гэсэн тийм үднэс бас аюу тийм дуртай. Аха, шийдэж орсон мэт. Шийдэж ороод тэгээд тэрүүгээр бас аюу уран зоригтой орсон. Одоо энэ гот ингээд 100% байгаа юм шүү дээ, тий? Одоо 100%, одоо л эрдэсэн эргэлж бүтэлдэг. Тэг би бол маш ингээд ийм шийдвэр гаргасандаа маш баяртай байгаа. Аа, гэхдээ баяртай болох хугацаа хүртлэе бол юу хийчихэ гэсэн тийм бол зөндөө бас бодлоо дахин энд ч нэг дотор байгаа нэг inner person те эндээс ингээд тэгэхээр нэг тиймэрхүү юмудаа л хүн даваал гарчих юм бол дахиад дараа нь цаана ингээд зөндөө юм үтэж идэг те. А гэхдээ нэг юм бол энэ бол амар биш. Маш хэцүү те. Ердөөсөө тэгэл одоо яг энд бол бас мэдээж тухайн нөхцөлдөө хэцүү байгаа ч гэсэн энэ ч яг төрөө төлгөөний ах бүр хэлс жүжигчнэр явж явахд өрөөнд ороход над шиг баг 10000 үнгээ сууж байгаа тий. Тэгээ дээрэс нь таньдаг коннекшн байхгүй бол болохгүй. Тэгээ дээрэс нь дараа нь одоо өөр ингэсэн статустай ч юм уу танил болоогүй бол болохгүй. Тэгээд л яг хамгийн сүүлийн партнд очингууд энэ ч яхаа өөртөө ажиллахаа 500 1000 төлгөөний нөөбөө сууж явах жишээ нэ ч юм уу тий. Тэгээ өөрөөсөө ердөө шалтгаалахгүй тэрийг сонгох гэдэг чинь тий. Тэр бол угаасаа аюу хэцүү. А тэгээд яг бас би нэг юм бас бодготой юу гэж боддөг вэ гэхээр хүн ингээд одоо амжилт гэж ярьж шít те амжилт болохоор миний хувьд болохоор ингээд хүн бас төгс одоо ингээд хаппи те аз жаргалтай байх бай чадчихна гэдэг бол миний хувьд бол маш том амжилт те а тэгээд хүн одоо жишээлбэл өглөө 8-аас босоод ингээд өглөө 9-аас 6-агийн ажилдаа маш аз жаргалтай. Тэгээд тэрэндээ ингээд сэтгэл хангалуун ингээд тий, эрүүл байхад ингээд сэтгэл хангалуун тэгээд тиймэрхүү сэтгэл хангалуун байдалтай байж байгаа бол заавал одоо тэрхтэн хэрэгтэй гэдэг шаардлага байхгүй тийм үстэй. Яагаад гэвэл тэр чинь өөрөө амар том амжилт. Аа тэгээд тэгэхээр заавал одоо жишээлбэл миний хувьд болохоор би санхүүгийнхаа ажилдаа ингээд маш сэтгэл хангалуун ингээд тэр дотроос нэг юм ингээд зуураагүй байгаа тэгээд тийм байсан бол би тэгээд явж чадвал бол тэр бол миний бол маш том амжилт тий. Тэрхтэн хүрсэн сайхан байна. Сайхан ажил хийж байна. Сайхан цалин байна. Ингээд ийм гоё юм тогтох байдалтай гоё байна. Аа тэр бол гэхдээ миний хувьд болохоор хичнээн тийм байсан ч гэсэн дотроос ингээд нэг юм зулаагаад байсан. Нэг тийм зориг байгаа юм шиг. Тэгээд тэр зоригтой тийм ингээд миний амьдралын зоригт би хүрэхгүй байгаа юм шиг байсан учраас би ингээд тэрийг ийм одоо тийм маш тухтай байдлаасаа гараад comfort zone-осоо гараад ийшээ гарч ирсэн. Аа тэгээд тэгэхээр би бол хая бол бас боддгоос яах гэж дотор ийм зулгаагүйч байсан болоосай тий ийм тэгээгүйч байсан болоосай гэсэн бол ингээд тийм байхгүй гэсэн тийм бодол байсан. Тэгэхээр бол миний хувьд болохоор тий сэтгэл нийцсэн бол тэгэл тэр л бол амжилт. Тий шүү дээ. Хаанч байсан яг тэр үн сэтгэл. Дингут яг энэ дэр нэг ийм байхгүй. Одоо хүн болгон тий өөрийнхөө мөрөөдлийн ажилла хийдэг ч юм уу мөрөөдлийнхаа төлөө ингээд онгод зарим зүйл ингээ болохгүй одоо хүний амьдрал те financial чухал те тэнгуут тэрнээс болоод төр өрхөгддөг ч юм уу бас зарим хүмүүс ингэж ярьдаг шв чи мөрөөдөлтөд хүрэхин тулд эхлээд тэрэнд хүрэх зарим шатуудыг даавах юм гооч яг одоо хэрвээ продюсер болох чи яваад яг тэр хэмжээнд шууд өнөөдөр ингээд сериал продюсер болохгүй тэнд хүрэхин тулд мэдээж ингээд давхар хувийн хүний амьдрал байх те айгу олон нөлөөлдөг гэтээ шугамаа барихгүй юу байх ёстой гэж би бодоод идэг л да. Тэгэхээр энэ тал дээр би ингэж асуух гээд байна л да. Ихэнх хүмүүс бас байгаа тийм зарим нь одоо мөрөөдлийнхөө ажлыг хийж чадахгүй эсвэл мөрөөдлийнхөө дагуу явж чадахгүй ингээд явж явах хугацаанд мөрөөдөл нь өөрчлөгдөж байгаа ч юм уу тий. Тэр хүм тэгээд мөрөөдлөө орхигдуулсан тэгснэ шал өөр юм ингээд шинэ хаалгууд нэгцэн ингээд мартаа явцсан байдаг шүү дээ. Тий. Тэгэхээр төлгөөнийгээ хөвдлөхөөр
энэ одоо продюсер болон entertainment business руу орох нь багаас нь энд нь байсан уу? Эсвэл яг ингээд эдийн засгийн компанид байжгаад ингээд мэдээж хүн амьдрал ингээд нэг жоохон амсгааваад нэг саадл болоод ирэнгүүт мөрөдлийнхөө за одоо мөрөдлийнхээ араас явах хэрэгтэй байна гэж хэлсэн үү? Ааха. Тэгээ яг би бол угаасаа багаасаа нэг жүжигчин болох гэдэг юм уу те продюсер бол entertainment industry кино хий гэсэн ердөөсөө тийм яг надад гой санагддаг байсан боловч тийм яг нэг тийм зорилго бол байгаагүй багаасаа те. Аа яад гэвэл миний бодлохоор энэ бол угаасаа байж болшгүй зүйл болохгүй. Гэ нэг тийм бодолтой байдаг ч юм уу те. Тиймэрхүү нэг тийм юм байсан одоо би өөрийн мэдлэггүй те. Нэг тийм өөрийн мэдлэг subconscious mind гэдэг ч те. Тиймэрхүү байсан юм шиг байгаа юм. Аа тэгээ тийм учраас би угаасаа банк санхүүг сонгосон. Дээр нь би бол тоонд айгуу дуртай. Аа тоонд айгуу миний тоо а тооны хичээл бол айгүй дуртай байдаг гэсэн. Аа дэлхийн юм ерөнхийдөө тийм шинжлэх ухааны болон тооны хичээл айгүй дуртай байдаг гэсэн. Тэгэх юм болохоор санхүү банк санхүүд орно гэхээр надад айгүй санагдчихсан. Дээс нөгөө босс ч гэдэг л тийм. Хувцас хувцас гэдэг хэрэг амар гоё шүү дээ. Тэр салбартаа бас амар юм шүү дээ тийм. Тэгэхээр Hollywood чиг л зүүн шүү дээ. Тийм тийм чи тэгэл тэр чинь амар ингээл бас мөнгө хэвэл хийдэг ингээд айгүй гоё явал гоё явдаг тийм салбар учраас тэр надад гоё санагдчихсан учраас би тэгжэл яасан. Аа тэгтээ тэр салбартаа ороод ингэж явж исэн чинь өөрөө ирэхгүй ингээд бас энийг ингээ хий. А тэгээ тэрнээс гадна надад бас мерсер санал ирж исэн л та. Энд ингээд загвар одоо тэр нэгээ тоглох уу. Өгөгдөл байгаадсэн байж тээ. Нэг юм л. Тэгээд ингээд бас цулгаагаад исэн болохоор би ингээд тийм нөө дэш орж ирээд гэснээр тэр нь ингээд одоо цугларч явсаар ажиллаж яж байгаа та бодоод тийм нэрээ яг энэ рүү орно. Тэг чөлөө авч би зураг авалтанд тоглол. Одоо жишээлбэл миний купер гэдэг юуэд штэ машин тий тэрний реклам намайг тоглоож өгөөд өглөөч хингэн үд би ажилдаа худлаа яраад сик тий өвдцэн тоглоод тэгээд тэгэн үүтэй магаш нэг ажилдаа атц чи бүр ингэж шал өөр мэдрэмж төрж байгаа хэрэг шал өөр хүн болоод очицсан юм шиг гих мэд ингээд ажил дээр байж хат ингээд санал надад ирэхэд би тэрэн дээр очиод ажиллаад буцаад ажил дээр ингээд хурж ирээд санхуу ингээд офистаа суухад чинь хөөе би зүг юм аа хийгээд байна уу тэр бол ингээд бас жоохон сэргэжсэн тий тэр нэгэ намайг сэрэжсэн. Тэгээ тэндээсээ эхлээл үрдөөсөө ингэдэг нөгөө тэр дотор байсан юм нь улам томрол. Томрол. Тэгээ би нөгөө тэгэж үжигчнээс суулт явчихсан. Аа хас өдр болгоо. Тэгээ трийг бол би хинт чилэхгүй явчихсан. Яа тэгвэл ажилтныхаа газарт хүмүүс хэлэх юм бол тэгэл аа нөгөө Hollywood-ийн ингэдэг нөгөө гэд намайг сэрэжсэн явчихлаа. Ялангуяа амар олон ирчүүдтэй байдаг салбар учраас тийм учраас би тэрийг бол айгүй нууц байдалтай яваад тэгээ нууц байдалтай хасан битсэн юм тоглох юм бол тоглочоо тэгж явчихсан. Тэг яг хаана тэг яг асуултанд хариулахад энэ бол ингээ ургасан мөрөөдөл гэсэн биш. Багасаа яг магадгүй байсан биш магадгүй би зүгээр мдэг байсан. Тэг. Хоёр талтай юм байна те. Тэг. Гэтэ яг гоё хариуллаа. Би наатах шинт гаргаж ирэх гээд яг ингээ ер нь их хүмүүс ингэдэг те гэдэг. Тэг тэр яг ургаан. Тэгэхээр яг би хаа миний бодлохоор яасан бэ гэхээр ингээ нээлттэй байх хэрэгтэй тийм. Ингээ нэг юм ихлүүлээд байж хад нөгөө юм руу явдаг. Гэхдээ нээлттэй байна гэд нэг юм а хийжсэн тэрийг хаяад орхиод одоо давс хийвэл устл гэдэг айгуу сайхан үг гэдэг. Тэрийг хаяад тэрийг give up хийгээд яв гэж байгаа юм биш. Тэрийг төгсцөл тийм одоо тэр дуустал хийх хэрэгтэй. А гэхдээ ингээ өөр юмас бас ингээ дуудаад тийм байл бас нээлттэй байх бол инхэл ёстой энийг ийм замаар хийх ёстой гэл ингээл ингэх юм бол бас шинэ үг нэгтгэв үү те. Тий. Тэгэхээр яг наад дээр ч бас нэг ингэж ажиглахтай л нөгөө нэг зарим хүмүүс гинт энийгээ болоод маргааш ингэнгүүт ч бас сайн бэлдэх ч юм уу те. Одоо төлөвлөгөөний хувьд болгонгоо ингэсэн мэт те. Ажлынхандаа хэлэхгүй нууцаар төчний анги авч явж явжсэн нь үнэхээр яг ингээд тэр шийдвэрийг гаргахад бэлэн болоод бэлтгэхтэн гутай окей за би ийшээ л орохын зөв юм байна гэсэн байгаа хөөх тий. Тэгэхээр бас залуучууд бид нэр заримдаа ингэдэж штэ ингээл одоо жишээ нь өсвөр насанд байх ч юм уу нэг спорт дуртай байсан ийшээ орох ч юм уу ингээл гэс хэлбэрдэг. Тий. Магадгүй буруу жоох муу жишээ байж магадгүй гэхдээ ер нь бас эн чинь бас яг амьдрал дээр байдаг тий. Тэгэхээр нүүн зарим бас нэг ийм үг байдаг штэ хоёр тулаа үйсэн хүн нөгөө хаасаа хасчих юм ч юм уу тэрэн шиг тэгэхээр бас нөгөө нэг би энэ дээр юу хэлэх гэдэг нөхөр төлгөөнийгийн хувьд болохоор яг ингээд бэлдээ те бас ингээд үнэхээр try хийж үзээд ингээд нэг ажилтай үнцэн ажилтай байгаа ч гэсэн цаагуур нь ингээд явснаа яг нэг хэрцэлнгуудаа өөрийгөө бэлэн болсон гэсэн үг те яг final decision-ыг гаргасан бохоо те. Тэгэхээр би нөгөө нэг юундээ явж захта санхүүгийнхаа ажлыг хийж захта сүүлийн 3 жил би сүүлийн 3 жилд гуралд нь жүжигчний сургалт явчихсан. Аа тэгээ тэрийг яг хин чилээгүү.
манай ойр орчны гэрийн хүмүүс мэдчихсэн. А тэгтээ бас жоохон бүр ойр орчны гэрийн хүмүүс мэдчихсэн гэхээс холын тэг хамаатууд зогт гэдэг юм. Юу паблик хэлээгүй яг гэр бүлийнхаа. Тэгчихгүй намайг юм сонирхдаг тийм. Тэгээд гараад ирсэн. Тэгээл тэгмүүтэй барьсан чи хүмүүс дөөгөөс төлхөн уста ажилласаа гарсан гэж яасан гэсэн юм юм болоод тэгсэн. А тэгтээ яг миний хувьд болохоор бас бэлтгэдсэн байсан. Тэгээд тэрийгээ би бас чи сайн хэлсэн чи анзаарч тэрнээс чи миний хувьд болохоор бас анзаарах байсан юм байна. Аа тийм бас тийм. Тийм байна тийм. Тэгэхээр бас тийм учраас бас би ингээд өөртөө айгүй боллоо гэсэн тийм байдлаар итгэлтэй гарсан. Түүнээс биш бас тэр бэлдгдэг байсан бол бас тэгэл бас бас нэг тэр нэг ингээд бүр нэг гинт яхаар нэг хэцүү байх үе байгаа шүү дээ. Тий, тий, тий. Тэгэхээр би тэр ажлаа хийж ахтаа угаасаа Монголтаа ингээд харцаа үсгэжсэн. Тий. Тэгэл сайн байгаа бэлжсэн байж та айгүй. Ингээд ирдэс ингээд яа, Монгол ингээд хийя. Тэг ингээд хүмүүстэй ярилцаа. Тэгэхээр тэр ажлаасаа энэ бас болох боломжтой юм баг байна гэсэн үдээ би ажлаасаа гарч ирсэн. Одоо бас нэрээ бодоод тахад тий. Зээ үнэхээр сайхан ярилцлаа хоёул гоё байлаа. Тэгэнгүүт юу Монголд одоо жишээ нь ингээд үнэхээр болгоё өөрчлөхийг үүдэл түүний зүгөөстэй юуг нь өөрчлөлмөр санагддаг вэ? Монгол уу? Аха Монгол ерөөхд нь ингээд ингээчүүл бас зүгээр ч юм уу та маань залуучууд юм одооний нийгэм ч юм уу те ажиглаж байхад ингээд Монгол очиж ийн 90 очин байна. Монгол хүмүүстэй хамтарч ажиллаж ийн те. Тэг яг манай монголчууд болохоор маш мундаг тийм дотроосоо хүчтэй тэг тийм гүргэр ажилтдаг усуд те. Ямар ч бол ямар нөхцөлд ингээд ороод ажиллах боломжтой те. Хэр баг юмд ингээд сүршээд ингээд ёо чадахгүй идэхгүй гэдгээ тахгүй ингээд гүргээл баг одоо чадна шүү дээ. Болхно гэл те. Яг тэрнээсээ болоод бас жоохон өөрсдийгөө бас баллсан юм байдаг те. А гэхдээ ингээд одоо жишээлбэл Америк хүмүүстэй ингээд харцаад ажиллаж хаана халуун болсон гэж юм тэр тэгсэн гэж юм гэл гихчээтэй те. А манай монголчууд болохоор халсан ч гэсэн дотроо гүргээл нөгөө нэг манай монголч ядчаад нөгөө цаг гарны юм эрс байдлаа те уур амьсгалтай дээ. Тэгэхээр дөрөв үйлрэлтэй. Тэр баг юм ингээд оошоо батсан тийм ус байдаг. Тэгэхээр угаасаа тийм суурын аягүй мундаг усад байдаг те. А тэгэхээр яг нэг юм анзаархад юу анзаарсан бэ гэхээр ингээд одоо бол угаасаа тэр бол мэрсэр бол өөрчлөгдөж байгаа л да. Бид нар бол ингээд бие бинийг маш дэмжих хэрэгтэй те. Одоо жишээлбэл нэг нэгэ гарч ирэхэд тэрийгэ дэмжээд те. Яаж туслах уу, яах уу? А тэгээд тэр бол одоо жишээлбэл ялангуяа Америкт байгаа одоо ингээд ойр орчны одоо манай монголчууд тэгээд Америкчууд бидний одоо ингээд миний одоо хүрэл одоо чи ч гэсэн те ингээд бид хэд ингээд бүгд эрэ хамтраад ингээд тэрийгэ энийг бидээ яаж бүтээх вэ? Чи яаж би чам яаж туслах уу? Чи яаж туслах уу? Одоо чи гайгүй явж ивэл надад аштаа юу гэдэг ингээд би энэ амар юм гээд ш тэ нэг нэгэндээ айгу нэг нэгэ дэмжээд хамтдаа тэ чиний амжилт чинь миний амжилт юм шиг надад яагаад гэвэл би биш бид байхгүй тэ бид байхгүй яагаад гэвэл одоо хараа хүн болгоом би бол энд итгэдэг тэ би бол ингээд бурханд итгэдэг аа тэгээд яадаг вэ гэхээр хүн болгоом өөр юм гэсэн амжилтын цаг байна тэ чиний амжилтын цаг миний амжилтын цаг шал өөр миний амжилт одоо эрт байсан боловч чиний амжилт чинь дараа байсан боловч яаж ч том байх юм лээ тийм үстэй а миний амжилтууд жижиг жижиг байж байгаа томрох чиний болохоор байж байгаа гинт томрох ч юм уу ян зэн хүн болгон дээр өөр тий тэгээ тэгэхээр нэгэнт тийм байгаа чамд бол тийм байгаа тэгээ тэрний ха төлөө чи алхах одоо тэр шата амжилт байвал явж байгаа а тэгэхээр хүний амжилтыг бол баярлаад тэг хүний амжилтыг бол одоо тэмдэглээд дэмжих бол маш сайхан зүйл, маш гоё зүйл. Аа тэгээд тэр бол угаас эргэж хам ирж л таараа тий. Аа тэгээд тэгэхээр ямар ч үсэн би үндэ ингэж би үнийгээ дэмжиж тусалж цааш та гарах нь бол маш чухал гэж боддог. Түүнээс биш одоо тий нэг нэгэ дэше гарахаар ингээл муулаад очилтдаг тий. Арай гэж ингэж угаас дэлхийн тахтанд одоо манай монголчууд яг ингээд тэр гээд ингээд заахад одоо Холливуд тэгээд тийм жижигчин гэхэд яг өнөөгийн нөхцөлд бол байхгүй л тийм статистик яг энэ индастрид хүлэн зөвшөөрсөн ч юм уу мэдчихэж байгаа юм байхгүй байхгүй тийм одоо найруулагч гэхэд маа дэлхийн даяар мэддэг хүн байхгүй а тэр хүн гэл ингээл одоо одоо яг алтан медаль авч ин тэр бол үнэхээр гайхамшигтай зүйл а тэгээд зарим газраар болохоор зарим одоо индастрид болохоор байгаа а тэгээд ерөөхдөө болохоор ингээд яг
ялгараад ингээд тодроо дэлхий даяар ингээд мэддэгдэд гараад ирсэн хүмүүс хор байдаг учраас гарч ил байгаа бол түлхээд гаргаж ил ивэл угаасаа хинд ч бид нартаа л манай Монголд л ашигтай хэрэгтэй тий. Тэр нэг зам дээр байгаа хүрх гэж байгаа хүнийгаа батдах биш улам бөөнөрөө түлхээд улам дэмжиж өгөөд гаргачих юм бол тэр хүн чинь тэнд очиад тэр нэг хаалга гонголгоод араас нь бөөнөрөө занааш явъя гэх тий. Тэр чинь тэгээ тийм асуудал байхгүй угаасаа нөгөө нэг юм зураг байдж штэ. Би энд ингээ хаал өгөх гэдэг юм амар амар урт урт талбаа өгсөн. Би энд ингээ хаал өөрөө өөртөө ингээ идэх гэдсэн чинь нөгөө хаал нь хажуугаар насгараад идэг. Аха. Тэгээд тэгсэн чинь ердөөсөө яасан бэ гэхээр авсан хаалоо урт байгаа хүндээ өгөх юм бол нөгөө хүн идчихлээ тий. Тэнгүүт нөгөө хүн тэрийг нь харангуйтай өө за за би чамд хаал өгье. Тэгээ нөгөө халбаа нь ингээ өөрийг нь ингээ хитэрч асахгүй. Би энийг ингээ халбагадаа дүгнгүүт бүгдээрээ татчих байгаа байхгүй тий. Тэгэхээр тэрнтэй адилхан би үүндээ туслаж би үүнийг дэмжих нь бол маш чухал. Аа тэгээд нэг хүний амжилтыг бол тэмдэглэж яхах хэрэгтэй тий. Тэгээд ингээд угаасаа чиний цаг гэж байгаа. Тэр болохоор хүн болгонд өөр өөр цаг байгаа тий. Тэгэхээр тэр бол би тэрийг маш хитгдэг. Тийм учраас угаасаа энэ бол ингээд миний баримтлж авдаг зүйл. Тэгэхээр энэ бол энийг бол бас жоохон тий. Ийм тал дээр бас ийм үзгээс нь харуул айгүй гоёо тий гэж хэлмээр байна. Өөр сэтгэл ч гэсэн гоё дээ. Тий, айгүй гоё. Ирүүл сэтгээд айгүй тийм эерэг байх юм бол ингээд цаанаасаа юм нэг гоё тий. Нэг аура нугасаа бүрддэж ш. Тэгэхээр маа залуучууд гоё эерэг тийм позитив байгаа. Тэгээд нэг нэгэндээ одоо нөгөө нэг муу гэхээс илүү дандаа ямиг хоёр өнцгөөс нь хараад зөв талаас нь аль болох эхлээ харж байгаа. Нэг зураг тавьчих хүмүүсийг дэгдэн шүү дээ. Ингээд хардаг ангууд нь нэрэн ш тийм шиг тий. Тэнгүүд хүмүүсийг муу талаас нь харуул ангууд нэрэн ш тийм шиг. Тэгэхээр аль бай зүйл нэг юм bright эсвэл dark гэсэн юм байгаа шүү дээ. Тэрийг нэг ингээд гоё олон өнцгөөс нь аль бай зүйлийг харж байгаа л. Тэг ийм хэлэх гээд байна л та битээ тий. Санаа нийлж байна. За тий хоёул энэ үргээд дугаараа өндрлээ. Тэг дөлгөөнөөдөө маш их баярлалаа өөрийнхөө цагаас тий энэ өглөө эрт маш ихтэй бид надад ингээ цагаа гаргаад мөн манай Car podcast-ийг үзэж байгаа залуучууд айгүй олон газараас үздэг юм байлээ. Америк хүмүүс, креатор хүмүүс, Европоос, Монголоос тэгэхээр бас бүгдөөрөнд нас баярлагдаж шүүнд дэшмт хэлэхэд дэлгүүрээд бас маш их баярлалаа. Цаашдын project те олон зүйлд нь маш том амжилт хүсье. Баярлалаа. За тэгээд бас миний хувьд болохоор би бас чамд баярламаар байна. Ийм гоё юм сэдээд те одоо 13, 14 ингээд 10 гарцсан юм жаа тий. Тий, 14 дэх би чи одоо чамтай чи сайхан ярьжсэн тий. Тий. Тэгэд би ингээл хизээ яалаа. Аа, 3 сар, 4 сард тий. Тий, ингээл зөө яар ингээд ийм хийнэ гэж явжсэн чинь 14 дэх нь явж гээ. Би одоо ингээд зөндөө олон карпод тий кар подкаст гэ харж гээ. Үнэхээр бахархмаар айгүй бондог. Тэгэд айгүй олон олон Яг энэ хүмүүсийг танилцуулж байна. Тэгээд би бас ингээд пөөх ямар гоё юм бэ? Манай монголчууд чинь ингэдэм байх, тэгдэм байх гэж маш их суралцж байгаа тий. Аа тэгээд эн чинь бас ингээд нэг тийм гоё гүр болж байгаа. Аа тэгээд бас ийм хийд юм байна гэдгийг ингээд хийж болд юм байна гэдгийг бас харуулж байна. Эн чинь бас ингээд нөгөө нэг анхдагч тий. Одоо Америкчууд YouTube бол ингээд ийм social media гэд талаар бол ингээд маш хөгжцсэн. Тэрүүгээр ингээд бас маш хүмүүс мэдээл олгож байгаа. Тэгээд энийг бас ингээд хийж өгч жагаад маш их баярлж байгаа. Аа тэгээд ингээд биддэрэг бас нэг ясны холбож өгж байгаа. Аа тэгээд бас бидний ингээд дуу хоолой болж өгж жагаад маш их баярлалаа. Тэ? Баярлаа. Ямар гоё. Тэгэхээр энийг бол маш баярлалаа гэж би бас талархлаа илэрхийлмээр байна. Тэгэхээр их баярлалаа. За тэгээд энэ үргээд тасгая. За тэгээд баярлалаа. Баяртай. Ачаргалсыз.